Үлдсэн ят барьцаат зээлийн газар. Манай барьцаат зээлийн газар нь намрын урамшуул зарлаж 10 дугаар сарыг дуустал алт үнэт эдлийн хүүгээ 5% болголоо. Мөн ноутбук, зурагтын хүүг өдрийн 0.5% болголоо. Та бүхэн манайхаар өргөнөөр үйлчлүүлнэ. 10 дугаар хайранд дээрлэх үлдсэн ят барьцаат зээлийн газар. Эрхэм үзэгч та бүхний орой амгалан айлтгая. МИЖИ телевизийн мэдээллийн хөтөлбөр эхлэж байна. Анхаарлаа хандуулна. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Үлзий Бат барьцаат зээлийн газар. Эхний мэдээ танилцуулъя. Дорнод аймгийн хэмжээнд 9 байгууллагын 30 гаруй тээврийн хэрэгсэл тусгайдууд гэрлэн дохио ашиглаж байна. Эдгээр тээврийн хэрэгсэлд өнөөдөр замын цагдаагийн засгаас шалгалт хийж сургалт зохион байгууллаа. Дорнод аймагт бүсийн онцлогын амжилтлагын төв шүүх шинжилгээний алба, онцгой байдлын газар, тагнуулын алба, прокурорын алба, цагдаагийн газар, шүүхийн шийдвэр гүйцэтгэх алба, төшиг хамгаалтын алба, цагаан сар хамгаалтын алба гэсэн байгууллагууд тусгайдууд гэрлэн дохио ашиглах эрхтэй байна. Өнөөдөр явагдсан шалгалтаар тусгайдууд гэрлэн дохио ашигладаг тээврийн хэрэгслүүдэд зөвшөөрөл аваагүй, аль эсвэл зөвшөөрлийн хугацаанд дууссан, мөн стандартын бус гэрлэн дохио ашиглаж байгаа буруу газар байрлуулсан зэрэг зөрчлүүд илэрсэн байна. Замын цагдаагийн засгаас зөрчлийг илрүүлэн арга хэмжээ авч тухайн тээврийн хэрэгслийн жолооч нарт тусгайдууд гэрлэн дохио ашиглах зөвлөмж өгч ажиллаа. За өнөөдөр манай аймгийн хэмжээнд тусгайдууд болон гэрэл дохио хэрэглэж байгаа албан байгууллага одын автомашиныг шалгаж байна. Үүнд манай дээр бол Дорнод аймгийн хэмжээнд болонгод 9 тээврийн хэрэгслүүд маань бүгдээр стандартын дагуу зөвшөөрөгдсөн гэрэл дохиотой байна. Зөв хэрэглэх гэх юм бол шинэ 0 цагаас өдөрний 6 цагийн хооронд дууд дохио хэрэглэсэн байгаа. Хүний амгалан тайван байдал гэдэг журмаараа дууд дохио хэрэглэхгүй зөвхөн гэрэл дохиогоор ажиллаад шинэ хамгаалтын алба, өмнө цагдаагийн алба, төргөн мөн бол хэрэглээд явж болно. Өдрийн цагаар бол хөдөлгөөн нэгтрэлт ихтэй үед бол төргөний мөн цагдаагийн байгууллагын автомашинууд дуудлага мэдээлэлд гомд мэдээлэл төлөө авсан тохиолдолд уулзар гац гармаар хата хөдөлгөөний айлуудын журмаас ахиулан дууд дохио боломжтой ажиллаж гарч болох үүрэгтэй байгаа. Тусгайдууд гэрлэн дохио нэгдсэн арга хэмжээ улс орон даяар үргэлжилж байна. Эх оноос шин зөвшөөрлөөр хөдөлгөөнд оролцох хэрэгтэй учраас цагдаагийн ерөнхий газрын бүртгэл мэдээллийн төвөөс зөвшөөрлөн авах ёстой байна. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Үлзий Бат барьцаат зээлийн газар. Чавалсан хот хүүхэд өсвөрийнхний амны хөндийн өвчлөлгүй хот болох зорилтыг дэвшүүлсэн. Энэ хүрээнд өнөөдөр Хэрлэн сумын 4-р цэцэрлэг шүдний цоорл өвчнөөс ангижирсан цэцэрлэг болж Батламжаан гардан авсан байна. Хүүхэд өсвөрийнхний амны хөндийн өвчлөлгүй хотуулах зорилтын хүрээнд сургууль цэцэрлэгийн бүх хүүхдийн шүдийг эрүүлжүүлэх шатраалсан ажил хийгдэж байгаа. Улмаар Хэрлэн сумын 2, 3, 5, 7, 11-р цэцэрлэгүүд шүдний цоорл өвчнөөс ангижирсан цэцэрлэг болж Батламжаан аваад исэн бол өнөөдөр 4-р цэцэрлэг ийхүү нэмэгдэж байна. Хэрлэн сумын 4-р цэцэрлэг нийтдээ 204 хүүхэд хүмүүждэг. За үүнээс шүдний анхны үзлэг онцлогоогоор 100 хүүхэд нь шүдний цоорл өвчлөлтэй гарсан. Тэгээд 10 дугаар сарын 20-ны өдрөөс эхлээд 12 дугаар сарын 6-ны өдрийг хүртэл бүсийн онцлогын эмчилгээний төвийн шүдний эмчнэр явуулын оператор манай цэцэрлэг дээр ажиллаад энэ 100 хүүхэд маань бүрэн эргэлжлээ. За энэ ажиллагаа бол Хэрлэн сумын засаг даргын санаачлалгаар Чавалсан хотод дэлхийн анхны шүдний цоорл хот болох энэ зорилтын хүрээнд манай Хэрлэн сум дээр хэрэгжиж байгаа хамгийн том ажил. Энэ ажил бол цаашдаа тасралтгүй үргэлжлэн олон жил олон хүүхдүүдийн шүдийг эрүүлжүүлэх юм үйл ажиллагаа хийж байгаа. Гэхдээ бид өнөөдөр энэ батламжийг хүлээж авснараа цаашид бид энэ шүдний цоорл өвчнөөс үрд ангижирсан түүнийг шүдээ байнга угааж заншсан эрүүл зөв хөвшилтэй хүүхдүүдийг иргэдийг бэлтгэхэд гол үүрэг маань юм аа гэж бид ойлгож байгаамаа. Тэгээ бид хүүхд болгондоо энэ би шүдээ угаасан гэдэг энэ картыг бол 1 сарын хугацаанд өгдөг. Хүүхдүүд өглөө орой гэртээ шүдээ угаасна энэ картн дээр тэмдэглээд ангидаа авчирч өөрийн хувийн хавцандаа хийх юм ажлыг зохион байгуулалт эхэлсэн байгаамаа. Өнөөдрийн байдлаар 4-р цэцэрлэг Чавалсан хотын 6 дахь шүдний цоорл өвчнөөс ангижирсан цэцэрлэг болж байгаа юм. Тэгээд өнөөдөр сарын өмнө Монгол улсын 11 хотын дарга нар Чавалсан хотод ирж эрүүл хотын асуудлаар 3 хоногийн семинар хийсэн. Энэ дээр бид
бүх хотынханд болоод ийм ажил хийж иж Монгол улсын иргэд маань ирээдүйд эрүүл жирэмтэй иргэд болно гэд энэ ажлын мөрөөр бас бидний ажлыг бас цааш нь бусад хотуудад түгээхийн тулд Дэлхийн эрүүл мэндийн байгууллага Монгол улсын эрүүл мэндийн яам хамтран 12 оны 13 14-ний өдрүүдэд Улаанбаатар хотноо энэ дуршлагыг сэлгэжүүлэхээр семинар хийх гэж байгаа. Энэ семинарт бол бид нар бас ихтгэл тавина. Тэгэхээр энэ эрүүл хотуудын дарга нарын семинар явуулж байгаа үед бас өндөр сүүний асуудлыг бид нар хэрэгжүүлж чадаагүй байсан. Одоо бас энэ сар гарахгүй хугацаанд өндөр сүүний хөтөлбөр хэрэгжүүлээд цаашдаа ямар үр дүнд хүрэхийг одоо бид харна. Өөрөөр хэлбэл одоо өндөр сүүний хөтөлбөр гэдэг альва ажлыг зохиогоод монголчууд маань гол юм төрөөс анд ачаал авдаг гэсэн. Өндөр сүүний хөтөлбөр бол төрөөс ямар ч мөнгө гарахгүйгээр эцэг эхчүүд нь энэ өндөр сүүний мөнгийг цэцэрлэгтээ өгөөд одоо хэрхэн идэж ууж байгаагаар нь ээлжлийн хяналт тавих энэ асуудлыг зохицуулж байгаа юм. Өөрөөр хэлбэл сүү уухад ажлын 22 хоногт нэг сард нэг эцэгээс 3300 төгрөг. За өдөр болгон өндөг идэж явах сүүтэйгээ нийлээ явахад нэг эцэг сард 100000 төгрөг төлснөөрөө хүүхэд нь өдөрт каш зургийн дутагдлаас гарах тийм асуудал байж байгаа. Өөрөөр хэлбэл энэ бүх явуулж байгаа арга хэмжээнүүд маань шүдний цоорл өвчнийг цаашдаа устгах, мөн нэгэн эмчилсэн шүдийг хайрлан хамгаалж амьдралын зөв хэвшилд орох тийм зохицсон арга хэмжээнүүдийн нэг болж байгаа. Хэрлэн сумын 4-р цэцэрлэг шүд эрүүл бол бие эрүүл гэсэн сарын аян зохион байгуулж байгаа бөгөөд аяны хүрээнд эцэг эхчүүдэд шүд амны хөндийн эрүүл авахын талаар мэдлэг олгох сургалт явуулж байна. За мөн Човсон хотын энэхүү шүд амны хөндийн өвчлөлийг бууруулж байгаа туршилгыг бусад аймаг хотууд хэрэгжүүлэхээр болсныг энэ үеэр онцоллоо. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Үлзийбат барьцаат зээлийн газар. Хөтөлбөрийг сонгон үзэж байгаад баярлалаа. Одоо үзэгч та бүхэнд товч мэдээ болонг үзүүлье. Боловсрол соёл шинжлэх ухаан спортын сайдын тушаалаар баталсан хуваарийн дагуу аймаг сум тосхон багийн сургуулийн багангийнхан 12 дугаар сарын 29-ноос 2018 оны 1-р сарын 11-ний хүртэл 2-7 хоног амрах юм байна. Харин дунд ахлах ангийнхан 2018 оны 1-р сарын 5-наас 11-ний дуустал 1-7 хоног амраахаар хуваарьт тусгажээ. Иргэд нэмэгдсэн өртгийн албан татварын 2% буцаан олголтыг эх оны эхний удиралд багтааж урамшууллаа авна хэмээн албаны их сурвалж мэдээллээ. Нэмэгдсэн өртгийн албан татварын баримтыг тухайн аж ахуйн нэгжүүд илгээгээгүй бол 72 цагийн дотор илгээх үүрэгтэй төдийгүй илгээс нь ч баримт баталгаажаагүй бол 1812-88 дугаарлуу залгаж нэмэгдсэн өртгийн албан татварын суглааны дугаараар шалтгааныг тодруулах боломжтой байна. За мөн иргэд төлбөрийн баримтыг суглааны тохирол болох хүртэл хаяхгүй байхыг татварын ерөнхий газраас анхаарууллаа. Түүнчлэн иргэд орон сууц худалдан авсан тохиолдолд төлбөрийн баримтаа баталгаажуулан бүртгүүлэх ёстой бөгөөд нэмэгдсэн өртгийн албан татварын 2% буцаан авах болон хүн амын орлогын албан татварын хуулиар хөнгөлөлт төлөх боломж бүрднэ гэдгийг онцолж байна. Монгол Улсын засгийн газрын 2003 оны 224-р тоо тогтоол заасны дагуу энэ жилийн мал тооллого энэ сарын 7-нд буюу маргааш эхэлнэ. Мал тооллого мал аж ахуйн салбарын үйл ажиллагааг бодиттой үнэлж дүгнэх макро түвшний тооцооллыг үнэн зөв тооцож тодорхойлоход чухал ач холбогдолтой юм а. Монгол Улсын засгийн газрын 1991 оны 314-р тогтоолын 2-р заалтын дагуу аймаг сум багуудад мал тооллогын комиссийг тухайн шатны засаг дараагаар ахлуулан байгуулж тооллогын бэлтгэл зохион байгуулалтыг ханган ажилдаг боломжлолтой. Мал тооллогын комисс тооллогын группүүд хариуцсан нутаг дэвсгэртэй тооллогын ажил хаанаас эхэлж хаана дуусгах талаар график төлөвлөгөө гаргаж тооллого явуулах өдөр цагийн товыг айл өрхүүдтэй мэдэгдэн мөрдөж ажиллах үүрэгтэй юм а. 2017 оны эхний 11-р сарын байдлаар зам тээврийн өслөөр нийт 469 хүний амьнас хохирж, үүнээс 189 нь тээврийн хэрэгслээр зорчиж байхдаа амьнасаа алдсан байна. Энэ төрлийн зөрчлийг бууруулах зорилгоор замын цагдаагийн албанаас гудамж замын хөтөлбөрөнд оролцож байгаа тээврийн хэрэгслийн жолооч зорчигчид түүнчлэн улсын болон орон нутгийн автозамд хөтөлбөрөнд оролцогчдын хамгаалах усны хэрэглээ хүүхдийг зориултын суудалд тээвэрлэж байгаа эсгэд хэрэлт тавьж зорчлыг илрүүлэн дасан зогсоох бууруулах мөн иргэд хөдөлгөөнд оролцогчдын аюулгүй 5 дахьтай хөдөлгөөнд оролцох нөхцөлийг бүрдүүлэх, зам тээврийн осол хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх, хамгаалах бус хамгаалтын суудлыг хэрэглэж хэвшүүлэх зорилгоор Монгол Улсын хэмжээнд хамгаалах бус аяныг 2017 оны 12 дугаар сар зохион байгуулж эхлээд байна.
Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Үлзий Бат барьцаад зээлийн газар. Төрийн албан хаагчдад 300 мянган төгрөгийн нэг удаагийн тэтгэмж олгох хосонтой холбогдуулан эрүүл мэндийн яамнаас өрхийн эрүүл мэндийн төвийн эмч эмнэлгийн ажилчдад нэмэлт олгохгүй гэсэн шийдвэр гаргажээ. Эрүүл мэндийн яамны гаргасан дээрх шийдвэрийг өрхийн эрүүл мэндийн төвийн эмч эмнэлгийн ажилчид эсэргүүцэж байгаагаа мэдгдлээ. За бид нар эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа эмч эмнэлгийн ажилтнуудынхаа цалин нэмэгдүүлэх талаар өнөөдрийн хэвлэлийн багварлага хийж байна. За энэ нь юу вэ гэхээр Монгол Улсын засгийн газар Монголын үйлдвэрчний хэвлэлийн холбоо, ажил олгогч эзэдийн холбоо 2017-оос 18 оны хэлэлцээрээ хийгээд за энэ хэлэлцээртэй бол нэлээдгүй залтуудыг хэрэгжүүлэхээр оруулсан байдаг. Гэвч бид нар саяхан бас та нар мэдж байгаа 16-аас 17 оны хэлэлцээрт мөн тэрний урдлын хэлэлцээрүүдэд хэрэгжихгүй байсан гол залт маань юу гэхээр цалин тэтгэвртэй холбоотой асуудлыг сүүлийн 3-4 жил нэмсэнгүй. Тэгэхээр энэ цалингаа нэмэгдүүлэх асуудлаар Монголын үйлдвэрчний холбоо 2017 оны 1 сарын 1-ээс Монгол Улсын засгийн газарт шаардлага хөргүүлсэн байгаа. Тэгэхээр энэ маань явж тэмцлийн хэлбэрээр саяхан бас нэг шийдвэрлэж байгаа гол алхам бол төрийн үүргийг гүйцэтгэж байгаа, төрийн албанд ажиллаж байгаа, ер нь үйлчлэгээ үзүүлж байгаа бүх хүмүүстэй нэг 300 мянган төгрөг олгохоор бол шийдвэрлсэн байгаа. За энийг бол шийдвэрлэхэд Монгол Улсын засгийн газраас гаргасан дагуу эрүүл мэндийн яам, за сангийн яам, хөдөлмөрийн яам гэдэг 3 яамны ажлын хэсэг ажилласан. За энэний нэмэлт хэлэлцээрээр манай Монголын үйлдвэрчний оруулсан нэмэлт хэлэлцээрээр 10 сард бол бүх газруудаа бол нэмэлтээ өгөхөөр шийдвэрлсэн. Мөн эрүүл мэндийн салбарын үйлдвэрчний холбооноос олон улсын валютын санд саналаа хөргүүлсэн. Ингэж байж нэлээд урт замыг туулж байж 1 сараас эхэлсэн юм маань 12 сард хэрэгжихээр уул нь шийдвэр нь гарсан юм аа. Гэтэл энэ залтууд маань өөрөө юу гэхээр улсын хэлэлцээрийн 3-ын 2-ын 4 3-ын 2, 3-ын 9 гэсэн 3 залт байгаа. За энэ 3 залтан дараа юу хэрэгжүүлэх гээд байна вэ гэхээр 3-ын 4-т бүх төрлийн татварын хэмжээг өөрчлөх, шинэ төрлийн татвар бий болгоход нийгмийн түншлэлийн талуудаа урьдчилан зөвшөөрсөж байна гэсэн залт байгаа. За 3-ын 2 дахь залт нь бол тэтгэмж төрийн албан хаагчдын болон цалин хөлсийг нэмэгдүүлэх асуудлаар эдийн засгийн нөхцөл байдал төсвийн боломжтой уялдуулж 2018 оны улсын төсвөд батлагдахаас өмнө мөн талууд нэмэлт хэлэлцээрээр шийдвэрлэнэ гэж оруулсан байна. За 3.9 нь бол эдийн засаг хүндрэлтэй холбогдуулж альва санхүүжилтийн хөтөлбөрийг хэрэгжүүлэхдээ хүн амын бодит орлого мөн нийгмийн хамгааллын хөрсөн төвшинг дордуулахгүй байхаар мөн ажлын байрыг хадгалж улмаар нэмэгдүүлэх ийм болцлыг хэрэгжүүлэхээр бол заасан энэ 3 залтандаа бол нэмэлтээр бол хэлэлцээр хийсэн байгаа. Тэгэхээр энэ хэлэлцээрийн дагуу эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа ажилчин албан хаагчид ер нь төрд ажиллаж байгаа улсууд дотроос эрүүл мэндийн салбарыг өнөөдөр онцлж ярьж байгаа нь тэр дундаа өрхийн эмчээр ажиллаж байгаа, өрхийн эмнэлэгт ажиллаж байгаа тэр эрүүл мэндийн салбарын ажилтнуудын нэмэгдлийг бол өгөхгүйгээр сая эрүүл мэндийн яамнаас бол шийд гаргаж байна. Тэгэхээр энийг бол бид нар эсэргүүцэж байна. Яагад бол өнөөдөр улс орон даяар 11 цагт бол энэ хэвлэлийн багварлага хийж байгаа. Энэ юу гэхээр төрийн чиг үүргийг гүйцэтгэж байгаа нэг байгууллага өнөөдөр төсвөөс бас санхүүжилт авч байна. Мөн тэтгэврт хартанд бас л энэ хамтын гэрээтэй энэ эвлэлд нэгдсэн энэ байгууллагынхаа хүрээнд тэтгэврээ авч байна. Гэтэл өнөөдөр төрд тэр дундаа хүн амд үйлчлэгээ үзүүлдэг. Өргөтөр та нар мэдэн штэ. Баг дээр маш олон хүн байдаг. Тэрний анхан шатны үйлчлэгээ үзүүлдэг газар маань ингээд бас хохирч болмооргүй байна гэдэг санааг бид нар ер нь олон нийтийн өмнө бол гаргаж байна. Тэгэхээр энд бол хүн бүхэн бас саналаа нэмэрлэх байх. Энэ өөрөө юу гэхээр бидний эрүүл мэндийн баталгаа болсон эрүүл мэндийн төв дээр ирж үйлчлүүлдэг хүн бол бас байхгүй. Манай Дорнод аймагт бол тийм иргэд байхгүй. Аль суманд очисон хамгийн анхдагч үйлчлэгээ үзүүлдэг ийм нэлээд ачаалалтай ажилтдаг ийм хүмүүс байгаа. Тэгэхээр энэ хүмүүсийн төлөө бид нар дуурах цаг болжээ гэдгийг өнөөдрийн хэвлэлийн багварлаар тодруулж байна. За манай Дорнод аймгийн хэмжээнд бол 3 өрхийн эмнэлэг ажилтгаа. Манай 3 өрхийн эмнэлгийн 50 гаруй эмч, сувилагч, туслах ажилтнууд ажиллаж байна.
Дорнод аймгийнхаа 40 гаруй мянган хүн амд одоо эрүүл мэндийн анхан шатны бэлэн зөвлөлтийг үзүүлдэг. За өнөөдөр бидний одоо энэ цалингаа нэмэгдүүлэх тэгээ бас нөгөө энэ эрүүл мэндийн ажилтны бодит орлогыг одоо нэмэгдүүлэх нь 300 мянган төгрөгт одоо энэ хамруулах ажлыг л одоо авч хэлэлцээч гэж л одоо энэ хурлыг хийж байгаа. За бид анх одоо үйлдвэрчний 3 талт хэлэлцээрийн дүнд бол өргөх сумын эмнэлгүүдийн одоо эмч ажилтнууд энэ 300 мянган төгрөгөнд хамрагдана гэсэн ийм зүйл илжсэн. Тэгээ бид нар хамрагдах юм байна гэсэн ойлголттой явж байсан боловч одоо нөгөө энэ 300 мянган төгрөгөнд өрхийн эмнэлэг хувийн хвшлийн статустай гэсэн одоо үндсэн дээрээс энэ эрүүл мэндийн яам, сангийн яам нь одоо зөвшөөрөхгүй гэдэг энэ 300 мянган төгрөгөнд хамрагдах юм боломжгүй болсон гэсэн юм юу гарсан. За өрхийн эмнэлэг бол одоо үндсэн ажлаасаа гадна бол нөгөө энэ компанид ажлуудыг бол одоо ажлынхаа гадуур бас ямар ч одоо цалин хөлс урамшуулалгүйгээр энийг бол хийдэг. За одоо жишээ нь хамгийн сүүлд ихтэл элэг бүтэн Монгол гэсэн одоо компанид ажил явагдаж байгаа. Энийг бол одоо өрхийн эмнэлгүүд бүгд одоо тэр шинжилгээг нь авч ийн, сорцыг илгээж байна. Энэ бүх ажлуудыг бол хийдгээ. За тэгэхээр энэ хөдөлмөр нийгмийн одоо зөвшлийн тэр 3 талт хэлэлцээр 2017-18 оны нөгөө улсын нэмэлт хэлэлцээрийн дагуу л одоо өрхийн эмнэлгүүдийг тэр 300 мянган төгрөгийнхөө одоо нэмэлтэндээ оруулж өгөөч л гэсэн ийм хүсэлтийг тавьж байна. За манай өрхийн эрүүл мэндийн төвийн тухайд бол хэрлэн сумын 1, 5, 8, 10 дугаар багуудын 15 мянга гаруй хүн амд үйлчилдэг. Тэгээ манай эмнэлэг бол 8 эмч, 6 совилогч, 7 совилогч, 4 туслах ажилтнтайгаар үйл ажиллагаа явуулдаг. За тэгээд аймгийн төвийн хэмжээнд байгаа өрхийн эмнэлгүүд бүгдээр л адилхан одоо улсын төсвөөс манай эмнэлгүүд чинь тийм санхүүжилт авдаг. За тэгээд гэрээгээр одоо хүн амд анхан шатны эрүүл мэндийн тусламж үйлчилгээг тэгээ гэрээгээр гүйцэтгэдэг хувийн хвшлийн байгууллага гэсэн үндслээр энэ ямар нэгэн одоо төсвийн байгууллаганд олгож байгаа нэмэгдэл урамшууллаас юм хасагдах магадлал өндөр байдаг. Энд нь бол манай ажилчид одоо бүгдээрээ л дургуутж чинь. Тэгээд дээр нь одоо манай эмчнэр бол дунджаар нэг 550-аас 600 мянга, совилогч нар нэг 400-аас 450, 500 мянга орчмын цалин авдаг. Туслах ажилтнууд бол нэг 300 мянга орчим төгрөгийн нээлттэй цалин авдаг. За тэгээд хийх ажлын тухайд бол одоо ер нь өрхийн эрүүл мэндийн төвөөр дамжихгүй тийм юу гэж бол байдаггүй. Бид нар одоо ерөөсө өдөртөө хөтнийг их хэмж дунджаар 30-аас 35 хүнд үзлэг хийж, за совилогч бол нэг 20-аас 25 хүнд тариа одоо уламжлалт эмчилгээ, хүүхдийн вакцин хийж, за гэрийн эргэлтийг 10-аас 15 хүнд, гэрийн дуудлагыг 5-аас 7 хүнд гэх мэтчлэн өдөр тутмын үйл ажиллагаа бол байнга явагддаг. За нэг эмч совилогч дунджаар 2000-аас 2500 ам хариуцсан ажилдаг. За тэгээ ажлын ачааллын тухайд бол одоо зөвхөн одоо дагнсан нэг юм байхгүй бүхэл төрлийн үйл ажиллагаанд оролцдог учраас ачаал бол өндөр байдаг. Дээр нь бичиг цаасны ажил, мэдээ тайлангийн ажил, одоо эрүүл мэндийн яам, эрүүл мэндийн газарт гаргаж байгаа бүхэл тайлан мэдээ, одоо төсөл хөтөлбөрийн тайлан дээр нь өмнөд бол бүгдээрээ биднээс гардаг. Тэгээ тэр нь одоо бидний ажил дээр зөвхөн одоо өөрхөн эмч совилогчийн ажил дээр тийм нэмэлт ажил болж явагдаж байдаг. Тэгээ дээр нь хагасаа өдөр болгон бас хүмүүсийнхаа одоо эмчилгээ тариаг таслахын тулд илүү цагаар ажилдаг. За илүү цагаа ингээ биеэр амраа тэг илүү цагийн мөнгө олох боломжтой биеэр амраагаараа гэдэг боловч одоо тийм боломжгүй одоо эмч совилогч нар хөрөлцөө дутагдaltaгүйгээс ингээд бол ажилтгаа. Ер нь тэгээд эмч совилогч нарын цалин одоо хэдийгээр улсын төсвөөс цалинждаг боловч нэг иргэнд ногдсон зардлаар одоо танаас санхүүждэг гэж цаанаасаа хэлээд нэг иргэний зардал нэмэгдэхгүй бол таны цалин өс бол нэмэгдэхгүй гэсэн үгсээр бол бидний цалин өс одоо 14 оноос хойш нэмэгдэхгүй. За тэгээд цалин өсөө нэмэгдүүлэх дээр нь одоо энэ ажлагчдын бодит орлогыг нэмэгдүүлэхээр олгож байгаа 300 мянган төгрөгийг өрхийн эрүүл мэндийн төвийн ажлагчдад олгуулахыг одоо бид нэр хүсэж байна. Тэгээд одоо энэ өнөөдрийн хэвлэлийн баг борлуу хоолойгоор нэгж оролцож байна. За сайн байцгаана уу, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. За Дорнод аймгийн эрүүл мэндийн салбарын ажилтнууд тэр дундаа өрхийн эрүүл мэндийн төвийн ажилтнуудын одоо бодит орлогыг нэмэгдүүлэх төрөөс өгч байгаа энэ 300 мянган төгрөгөнд одоо хамрагдахгүй болсон байна. Ягаад гэвэл улсын одоо хэлцээрээр энэ одоо заалт маань хамрагдуулаад байгаа мөртлөө
яг одоо салбарын буюу Монголын эрүүл мэндийн ажилтны үйлдвэрчний хэвлэлийн холбоо эрүүл мэндийн яамтай хийсэн хэлэлцээр дээр бол өрхийн эрүүл мэндийн төвийнхний хувийн хвшлийнхэн гэдэг үндслээр бол энэ 300 мянган төгрөгийг бол өгөхгүйгээр ингээд шийдвэрлсэн байна. Тэгээд бид бол одоо улс орон даяараа манай өрхийн эрүүл мэндийн төвийнхэн бол бас нэгдэж дуу хоолойгоо гаргаж байна. Хэрвээ одоо энэ одоо хэлэлцээрт заасан заалтыг одоо биелүүлээгүй тохиолдолд бид мөн бас одоо өрхийн эрүүл мэндийн төвүүдийн ажилтнууд бол цаашдын одоо тэмцлийн арга хэмжээг бол бас сонгоход бол бэлэн байна. Гэхдээ одоо бас төр засгийн маань удирдлагууд тийм ээ эрүүл мэндийн яам маань энэ дээр бол онцгойлон анхаарч яг одоо эрүүл мэндийн тусламж үйлчилгээг анхан шатандаа хүргэдэг энэ эрүүл мэндийн салбарын өрхийн эрүүл мэндийн төвийн ажилтнуудын цалин хөлсийг нэмэгдүүлэх мөн одоо бусад нэмэгдэл урамшууллуудыг олгох мөн одоо төрөөс одоо энэ бодит орлогыг нэмэгдүүлэх энэ 300 мянган төгрөгийг олох одоо бас шийдвэрт хүрэх байхаа гэсэн ийм найдвартай байгаа. За манайх энэ хэдийгээр хувийн хвшлийн статустай ч гэсэн одоо төрийн үйлчлэгээ гэрээгээр гүйцэтгэдэг төсвөөс одоо 100% санхүүжилт нэг иргэнд оногдох зардлаараа 100% санхүүжилтээ авдаг ашигын бус байгууллага. Бидэрт бол хувийн хвшил гэдгээр ямар нэгэн тийм ашиг орлого олох бол боломж байхгүй. Тийм. Нэг иргэнд ногдох санхүүжилт нь болохоор нэг жилийнх нь л 14,000 12-оос 14,000 төгрөг байхгүй юу? Тэгэхээр сард 1000 төгрөг л гэсэн үг шүү дээ. Тэгээ нэг хүнийг 1000 төгрөгөөр л одоо тэр хүнд эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлж байна л гэсэн тийм үг. Энэ санхүүжилт дээр хүрэлцээтэй байдаг уу? Ер нь ямар байдаг? Санхүүжилт хүрэлцээ байхгүй учраас өнөөдөр бид нар нөгөө одоо цалингаа нэмэх боломж байхгүй гэдгийг л ийм юутай сууж байгаа. Хамгийн доод салбарууд хамгийн эрүүл мэндийн салбарууд дундаа бол өрхийн эмнэлгийн цалин бол ер нь хамгийн доод түвшинд шүү дээ. Тийм. Одоо эмчнэрийн цалин гэгч чинь 550-аас 600-ийн хооронд, совилогч нарын болохоор 450-аас 500-ийн хооронд ийм л цалинтай. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Үлзийбат барьцаад зээлийн газар. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгчээр Үлзийбат барьцаад зээлийн газар ажиллаж байгааг дуулгахад таатай байна. Эрхэм үзэгчдээ одоо та бүхэн сумдын мэдээ болон хүлээн авч үзсэн үү? Гурван цагаан сумын аюулгүй нөөц 100 тонн бэлтгэхээс 50 тонн буюу 50% бэлтгэсэн байна. Үйлдвэрийн тэжээл 15 тонн бэлтгэхээс 10.5 тонн бэлтгэж 70%, за гар тэжээл 10 тонн бэлтгэхээс 6.7 тонныг бэлтгэж 67%, малчдын бэлтгэх хадлан 3943 тонн бэлтгэхээс 3540 тонн бэлтгэж 90%, за сумын хэмжээнд 264 малчин өрхийн 151 мянган толгой мал өвлжнө. Отроор тус сумын 3 багийн 58 малчин өрх өвлжих хандлагатай байна. Олон улсын хөгжлийн бэрхшээлтэй иргэний эрхийг хамгаалах өдрийг тохиолдуулан сумын засаг даргын тамгын газраас нийгмийн даатгалын байцаагч уран чимэг, эрүүл мэндийн төвөөс ихэмч провдорж ерөнхий боловсролын сургуулиас багш мөнхтөр нар мэдээлэл өгч санал бодол зөвлөмж сонсож сумын хөгжлийн бэрхшээлтэй иргэнийг төлөөсөн зөвлөл байгуулагдаж өргөөчтэй сургалт болон аахад тэмцээнийг зохион байгууллаа. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Үлзийбат барьцаад зээлийн газар. Хөтөлбөрийн төгсгөлд үзэгч та бүхэнд Дорнод аймгийн өнөөдрийн ханшийн мэдээ үзүүлье.
Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Үлзий Бат барьцаад зээлийн газар. Бидний бэлтгэсэн мэдээллийн хөтөлбөр энд хүрээд өндөрлөж байна. Хамтайсан эрхэм үзэгч та бүхэнд баярлалаа. Та бүхний маргаашийн ажил үйлсэд амжилт хүсье. Сайхан амраарай. Баяртай үзэгчтэй. Үлзий бат барьцаа зээлийн газар. Манай барьцаа зээлийн газар нь намрын урамшуул зарлаж 10 дугаар сарыг дуустал алт үнэт эдлийн хүүгээ 5% болголоо. Мөн ноутбук, зурагтын хүүг өдрийн 0.5% болголоо. Та бүхэн манайхаар өргөнөөр үйлчлүүлнэ. 10 дугаар хайранд дээрлэх Үлзий бат барьцаа зээлийн газар.